За, hi guys. Тэгэхээр өнөөдөр миний mini vlog байлаа. Тэгэхээр би ингээ шууд аймар зурагт нөөсөн ингээл болчихсон байна гэж танилцуулаад унтчихсан байж байгаа. Тэгээд хаалгаа хаалга. Тэгээд шкафаа хаагаад энэ нөгөө гэр цэвэрлэгээний vlog болохоор тэгээд юугаа цэвэрлэж байна? Юу билээ? Ширээ. Тэгээд ширээгээ цэвэрлэж байна. Тэгээд энэ дэвтэр чи яг нууц нууц. Тэгээ цэвэрлээ, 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 цэвэрлээ мэдэхгүй аймар дууссан. Ингээд хүнчлээ гэж байгаа би байна. А ингээл амархан шүү дээ, аймар амархан. Энэ аягаа энэ би зөв болсон юм уу яат? Яат. Одоо өөрөөхөө тарьсан гайг өөрөө хийж. Ингээд цэвэрлээл, цэвэрлээл, цэвэрлээл. Энэ ямар удаан юм бэ? Дахил цэвэрлээл, цэвэрлээл за мэдэхгүй мэдэхгүй. За одоо би юм арчиж л гэж. Арчаад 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 арчаад. За нөгөө ус аягаа угааж байна. Ингээд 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 сайхан зүлгээ зүлгээд нэг хүрслэнгүү зүлгээ зүлгээд а энэ гоо ширнэлийн албан байна. За зүлгээ зүлгээд. За одоо арчаад арчаад одоо энийг ингээд арчаад арчаад за хөнгө орохгүй л алж шүү. Арчаад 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 би одоо ямар бэлгээр үлдээ. За ингээ арчиж байна. Өө тэр мэр зай майг нь үлдээч. Өө энэ ямар сохор юм бэ? Ингээд ингээд арчиж байна, арчиж байна. Арчаад өө тэр цаатлын нөрөгч аа за одоо арчиж байна. Өө мач хогч өө за. Ингээ хийж байна. А одоо гутлаа янзалж байна нэ бас. Хүмүүн ядаргаатай ядаргаатай. Тэр гутал матлал гайхуулаад байна. Шүүгэн мүүгэн хувцас буцаач явчих гэж. Хогоо шүвж миний шалаа угаачихгүй. За ингээд хогоо шүрж чинь. За одоо миний бичлэг үзсэнд баярлалаа. Баяртай..